20 дугаар зууны Монголын түүхийг шинээр эргэн харах үе. Түүхийн ухааны доктор, дэд профессор, Монгол Улсын гавьяат багш Содном Даржаагийн Отгон жаргалын цуврал лекцүүд. Марксист онолоос татгалзахын учир. Оршил лекц. За, энэ лекцийн эхэнд юуны төрөнд бид Монголын түүхийн өнөөгийн байдал тэгээд түүхийнхаа тухай бас товчхон ярих хэрэгтэй. Нөгөө талаар бол түүхийн энэ заа харгацсан онолын асуудал дээр би ганц нэгэн зүйлийг хэлж байж одоо миний энэ унших лекц бол ойлгогдно гэж бодож байна. За тэгэхээр Монголд өнөөдөр түүхийн шинжлэх ухааны нэр хүнд унаад бол удаж байна. Олонхын үзэж байгаагаар бол өнгөрч болорсон түүх бидэнд хэрэггүй болжээ. Түүх гэж юу юм бэ? Өнгөрч улирсан аливаа юм бидэнд ямар хэрэгтэй юм бэ? Оюутнуудын дунд бол түүхийн хичээл бол нойрны юм. Сурагчдын дунд бол он цагийн утга учиргүй хэлхээс гэгдэх болсоор бол бас удсаар байна. Тэгэхээр түүх үнэхээр хэрэггүй байж болно. Өнгөрсөн өчигдрийг мартаж маргаашаараа амьдарч бид болно. За гэтэл хүн малаас юугаараа ялгагддгийм бэ гэхээр хүн бол байнга өөртөө би хин юм бэ? Би таашаа явж байгаа юм бэ? Түүхийн хүрдийг хэн эргүүлээд байгаа юм бэ? Юу эргүүлээд байгаа юм бэ? Бид хөгжиж байна уу, мөхөж байна уу гэсэн асуултуудыг байнга өөртөө тавьж ирсэн байдгийг. За энэ бүх асуултанд хариулахын тулд хүн яалтчгүй түүх рүүгээ эргэн харах болдог байна. За энгийнчлээд бодсон ч тэр хүн өчигдөргүйгээр аливааг бүтээж чадахгүй. Шин сэтгэлгээтэй чадaltaй нэг нь одоо байгууллагын удирдлага боллоо гэхэд тэр байгууллагын өчигдрийн одоо замналыг мэдэхгүйгээр шууд удирдаад явна гэвэл энэ бас боломжгүй. Жишээлж үзвэл улс орныг удирдъя гэхэд энэ улс орны өчигдөр болсон үйл явц, оюун ухаан энэ бүгдийг мэдэхгүйгээр шууд өөрийн одоо санснаар маргааш руу зүтгээд явах юм бол энэ бол боломжгүй зүйл байдаг юм байна. Тэгвэл өнөөдөр Монголын түүхийн нэр хүнд унсан гол шалтгаан бол бидэнтэй бол юу холбогдож ирсэн бэ гэхээр энэ социализмын зам гэсэн Монгол улсын замнаж ирсэн замтай бас холбоотой байдаг юм аа. Яагаад гэвэл энэ социализмын гэгдэх замд Монголын түүхийг марксист онолоор заахыг бол хүчээр тулган хүлээлгэж байсныг бид мэднэ. За одоо өнөөдөр эргээд харахад бид өөрсдийнхөө түүхийг гадны хүчрхэг улсаар заалгуулж тэр түүхээр тарих толгоогоо цэнэглэж ирсэн байдаг. Жишээлж үзэх юм бол олон ном зохиолуудад Монголын өвөг дээдсийг муу хэлж бичиг үсэггүй байсан, харанхуй бүдүүлэг байсан гэсэн энэ ойлголтыг бол манай залуучуудад ирээдүй болсон залуучуудад бол ойлгуулж ирсэн. Социализмын үед нэгэн ном гарсан. Исай Калашниковын Догшин 100 гэсэн энэ одоо ном гарсан байдаг. За энэ номыг уншаад сууж байхад бол өөрөөр хэлэх юм бол монголчуудыг бичиг үсэггүй гэдгийг нотлох маягаар Чингис хаан хорезмыг эзлээд ороод ирэхэд бол хэсэг бүлэг хүмүүс юм шагаан суулаа гэж. Чингис хаан та нар юу хийж байгаа юм бэ гэж ингэж асуусан байдаг. Бид бичиг бичиж байна гэж. Тэгвэл бичиг гэж юу юм бэ гэд нөгөө бүдүүлэг өвөг дээдс маань тэгж асуусан байдаг. Бичиг гэдэг бол таны хэлсэн үгийг хэдэн мянган жил өнгөрсөн ч нэг үг гэхгүй хэлдэг ямыг хэлдэг юм а гэж. Ингээд Чингис өөрийнхөө зарилгийг бичүүлээд эргээд нэг ч үг гэхгүй хэлж байхыг харж гайхан бичиг үсэг дэлгэрүүлэхийг одоо зарилэг болголоо гэсэн байдаг. Магадгүй энгийнчлээд бодоход хэрв хорезмд явж байгаад монголчууд бичиг үсэгтэй болсон бол өнөөдрийнх шиг дээрээсээ доошоо бичгтэй босоо бичгтэй биш, хойноосоо урагшаа бичсэн бичгтэй одоо арт түмэн байх байсан болов уу гэж бодогдохоор байгаа юм. За энэ мэт одоо олон зохиолууд, олон одоо бүтээлүүд Монголын ирээдүй болсон залуучуудыг бол ингэж түүхийг бол ойлгуулж ирсэн.
За энэний гол бас одоо юу вэ гэхээр ер нь бол аливаа үндэстэн мөхөөе гэхээр түүх рүү довтол гэсэн байдаг. За тэгвэл бид Зөвлөлт толгойд улсын эрхшээлт жилүүдэд Монголын түүхийг заах үннээр нь заах одоо эрх бидэнд байгаагүй. За харин энэ Монголын түүхийн оронд ихтэй сургуулиудад Монгол ардын хувьсгалт намын түүх, Зөвлөлт толгойд улсын коммунист намын түүхийг орох болсон. За энэ түүхүүд бол бүгд одоо гаднаас зохиож өгсөн энэ түүх байсан учраас бол айжимдаа одоо монголчуудын дунд түүхийн нэр хүнд унах нэгэн шалтгаан болж унсан байдаг юм аа. Тэгэхээр одоо түүхийн нэр хүнд унсны одоо шалтгааныг бид хэд хэдэн зүйлээр тайлбарлаж болох нь. Юуны төрөнд бол монгол үндэстнийг устгахын тулд бол түүх рүү довтолсон байна. За энэ үед бол одоо өөрөөр хэлэх юм бол Чингис гэдэг нэрийг ч хэлж болдгүй байсан. За цаашлах юм бол түүхийн шинжлэх ухааныг дан ганц марксист онолоор заахыг шаардаж эхэлсэн. За Монголын түүхийг бол бүр үзэл сурталчилсан. Социалист үзэл сурталыг бол гаднаас нь бүр хүчээр оруулж ирсэн. Үнэн түүх заах эрхгүй болсон. За энэ бүгд нь юу вэ гэхээр Монголын түүх бол мөн чанараа алдаад, утга учираа алдаад зүгээр одоо үйл явдал он цагийн хэлхээс олж хуурсан гэж хэлж болно. За ийм учраас бол одоо Монголын ард түмний дунд бол Монголын түүхийн нэр унах үндсэн одоо шалтгаан болсон байдаг юм аа. Тэгэхээр одоо түүхийг судлаж буй хэтийн зорилго бол юу юм бэ гэхээр бол шинэ ухаарлыг, шинэ түлхцийг, шинэ үнд зүйлсийг бий болгож цаашаага одоо хөгжих, ирээдүйд одоо хөгжих, их үндсийг тавьж өгөх ийм одоо гол зорилготой байдаг юм байна. За түүх судлалын одоо эцсийн зорилго нь юу вэ гэхээр бидэнд эрх чөлөөг ойлгуулахад л оршиж байдаг юм байна л да. За ийм учраас хүн өчигдрөө мэдхгүйгээр өнөөдрийг бүтээж чадахгүй юм байна. Өнөөдрийг мэдэхгүй бол маргааш шиг товлож чадахгүй юм байна. За ийм одоо залгамж холбоо байдаг юм байна. За тэгвэл түүх бидэнд алхам газрын үн цэнийг яс маханд маань шингэтэл ойлгуулж эх орноо хайрлах тэр их агуу сэтгэлийг бүр зүтгэлийг өгдөг юм байна. Юу нэг хөгжингүү улс орны харьяа болчих гэж бодохгүй улс орноо хөгжүүлэх эрх чөлөөтэй амьдралын төлөө зүтгэдэг юм байна. Ийм ч учраас бол түүх бол бусад одоо их гүрнүүд улс орнуудыг эзлэхдээ түүхийг мартагнуулах ийм зорилготой явдаг юм байна л да. За түүхээ мэдэхгүй ард түмэн бол хаашаа явж байгаа, юу хийж байгаа, маргааш юу болох гэж байгаагаа ч мэддэггүй юм байна. Түүгээр ч зогсохгүй газар шороо тусгаар тогтнолынхаа үн цэнийг ч мэддэггүй юм байна. Энэ утгаараа түүхчид бол түүхийн багш нар зөвхөн өчигдрийг мэддэг биш, өнөөдрийг ч товлоо зогсдог биш. Харин гурамсан холбоог алдагдуулахгүйгээр бас маргаашийг баримжаалан хэлж байх ийм одоо хариуцлагатай байдаг юм байна. За ингээд үзэх юм бол хүн төвтэй онолол хүнийг дээдэлдэг, хүний оюун санааг дээдэлдэг, хүнд оюун санааны эрх чөлөө олгодог, тэгээд үнэн дээр тулгуурладаг. Үнэн байхгүй бол хичнээн сайхан онол байгаад ч энэ онолыг бариад нийгэм, улс, дэлхийн нийт хөгжиж чадахгүй юм байна. Ингээд хүнийг юугаар хөшүүрэгдэж энэ оюун санааг ажилуулах юм бэ гэхээр өмчөөр хөшүүрэгдэж оюун санааг ажилуулдаг гэсэн энэ онол байдаг юм байна. За ийм учраас бид энэ түүхийг бол энэ хүн төвтэй онолоор хараад ингээд заахад бол маш тодорхой харагдах болно. 1911 оны үндэсний эрх чөлөөний хувьсгал. 1. Хүний эрх чөлөө, ардчлал дэлхийд их гүрнүүдийг бий болгов. Хүн төрлөختний түүх бол эрх чөлөөний төлөө тэмцлийн түүх юм. Монгол улсын түүхч мөн адил эрх чөлөө, тусгаар тогтнолын төлөө тэмцлийн түүх байсан. Хятадын нэгэн сурвалжинд аливаа үндэстэн мөхөөе гэвэл түүх рүү довтол гэж бичсэн байдгийн. Ийм учраас их гүрнүүд жижиг улсын түүх рүү довтолдог. 20 дугаар зууны Монголын түүх энэ зовлонг хамтлан амсаж гуйгдсан түүх юм. Хүн төрлөختний түүхэнд олон арван ястан угсаатан үндэстэн байгалийн шалгаралд орж устан үгүй болсон байдаг. Монголчууд Хүнүүгийн үед ч, Чингис хааны үед ч
хүн амын тоогоороо түүхэндээ 1 сая хүрч үзээгүй байдгийг. Гэхдээ байгалийн шалгарлыг даван туулж өнөөдрийг хүртэл оршиж үлдсэн оршсорч байгаа үлээ. 20 дугаар зуун бол Монгол улсын хувьд бүр алдсан тусгаар тогтнолоо эргүүлэн сэргийхийн төлөө тууштай тэмцсэн тэмцлийн зуун байдгийг. Монгол улс тусгаар тогтнолоо сэргээн энэ дэвшил хөгжлийн замд ороход 3 том үйл явц голлох үүрэг гүйцэтгсэн байдгийм аа. Энэ бол 1911, 1921, 1990 онуудад болсон үйл явц байдгийг. Тэгээ энэ үйл явцууд нь эргээд ингээд харахад бол хоорондоо салшгүй холбоотой. Харилцан нэг нэгнээ нөхсөн залгамж чанартай хувьсгалууд байсан байдгийг. Ингээд 1911-21 оны хувьсгалуудын зорж байсан зорилгыг 1990 оны ардчилсан хувьсгал бүрэн гүйцэлдүүлж өгснөөрөө түүхэн ач холбогдолтой бас онцлогтой хувьсгал байсан байдаг. За энд мэдээж хэрэг нэг асуулт гарна л да. Энэ өөрийн өнгө аястай энэ хувьсгалууд яахаар залгамж чанартай болчдөг юм бэ? 1911 оны хувьсгал, тэр тусмаа 1921 оны хувьсгал 90 онтой ямар холбоотой байд юм бэ? 11 он, 21 онд ч гэсэн хоорондоо ямар ч холбоогүй гэсэн ийм асуудлууд гарах байхаа. За тэгвэл ер нь бол ингээд судалгааны явцад бол би энэ 3 хувьсгалыг ерөнхийдөө үндэсний ардчилсан хувьсгал байсан юм байна гэж хэлж болохоор байдгийг. Манай эрдэмтэд бол 1911 оныг үндэсний хувьсгал, 21 оныг үндэсний ардчилсан хувьсгал, 90 оныг ардчилсан хувьсгал гэд одоо тогтоод ингээд 20 гаруй жил болж байна. За тэгвэл яг би энэ сэдвийг судалсныхаа хувьд бол энэ 3 хувьсгал маань үндэсний ардчилсан гэж томьёологдож болох юм байна гэж ингэж төрөө хэлсэн. За энийгээ тайлбарлаж хэлэхэд бол үндэсний гэдэг маань юу вэ гэхээр бол үндэс ухсаагаа аврах энэ одоо зорилго тавигддаг. За тэгвэл 1911 онд манайх манжийн дарлалаас эрхшээлээс гарсан. За 21 онд бол одоо өөрөөр хэлэх юм бол хятадын төрөмгийллээс, за 90 онд бол бид зөвл толгойд болсон эрхшээлээс гарсан байдгаараа бас үндэсний тэр шин чанарууд бол харагддаг юм аа гэд. Тэгээ одоо би энэ 3 хувьсгалыг гурвуулангийн ардчилсан гэж залгамж холбоонд ярих гэж байгаа. За яагаад ардчилсан байсан бэ гэхээр бол ерөнхийдөө энэ 3 хувьсгалын дараа бол гурвууланд нь хүний эрх чөлөөг тунхагласан, хүний эрхийг одоо дээдлсэн, үндсэн хуулийг батлах одоо ийм одоо чиг шугамыг баримталж исэн байдаг. Нөгөө талаар дэлхийн хөгжлийн чиг хандлага болсон капитализмын замаар хөгжих бодлогыг барьж Монгол улс капитализмын замаар хөгжиж байсан тухай энд ярих ёстой маа. Харин бол 1921 оны хувьсгалыг бол энэ одоо шин чанараас гадна экспортлсон шин чанар байсныг бол үгүйсгэх аргагүй. Харин социализмын жилүүдэд энэ хувьсгалыг бүр одоо өөрөөр марксист онолоор одоо хүчээр тулгаж зааж исэн учраас бол социалист хувьсгал буюу социализмыг байгуулахын төлөө хувьсгал байсан гэх буюу тэр үтгий 7 хүн хувьсгал хийцэн ийм одоо хувьсгал байсан гэдгээр гуйлж ирсэн байдгийг. Гэтэл энэ түүх маань яаж юм гэхээр бол 1990 оны хувьсгалаас хойш бид өнөөдөр 30 гаруй жилийг өнгөрчөөд байхад энэ хувьсгалын тухай ойлголт өнөөдрийг хүртэл одоо буруу хэвээрээ үлдсэн байгааг бол би одоо оюутнуудтай ажилтгийн хувьд бол энийг мэдэрч ирсэн гэж. За ийм учраас бол өнөөдрийн энэ лекцийг бол 1911 онд ч тэр 21 онд ч тэр хөрөнгөтний бүгд найрамдах засаглалыг байгуулж Монгол улсаа одоо хүн төрөлхтний жам ёсны замаар хөгжүүлэх энэ одоо зорилгыг барьж явсан гэдэг талаас нь унших болно. За лекц уншигч бол зөвхөн 20 дугаар зууны Монголын түүхийг залгамж холбоотой хувьсгал гэж бол үздэггүй. Ерөөсөө Монголын түүх хүннүүгээс эхлээд залгамж холбоотой ийм одоо юм аа. За учир нь Монголын түүх бол зүгээр энгийнчлээд үзэх юм бол би зүгээр ойлгуулахын тулд хэлж байгаа шүү гэд. Монгол гэдэг нэртэй хүний түүх юм.
энэ Монгол гэдэг хүний хүүхэд нас, залуу нас, эдэр нас, оргил нас бол байгалийнхаа жамаар бол залгамж холбоотой байдгийг. Энэ Монгол гэдэг хүн хүссэн хүсээгүй зүү жамт ёсоор өвөг дээдстэйгээ бас залгамж холбоотой байна. За хүн төв донлын диалектикээр авч үзсэн ч тасралтгүй үгүйсгэгдэн дэвшиж яваа синтез буюу үйл явц байдгийг. Харин өгсөж уруутгах нь бол яадаг юм бэ гэхээр бол түүхэн дотор байгалийн хууль гэж байдаг. За би энэ байгалийн хуулийг тайлбарлая. Байгалийн хууль гэдэг нь юу вэ гэхээр бол өглөө болсон бол орой болдог. Мод цэцгэлсэн бол мод бол хагдардаг. Энэ бол байгалийн хууль. Тэгвэл түүхэнд бас ийм байгалийн хууль байдаг юм байна л та. Одоо би энэ дээр нэг жишээ татъя л та. Монголчууд хүнүүгийн үед буюу залуу насндаа Төв Азад, за эдэр насндаа Евро Азад, оргил насндаа дэлхийд их гүрнээ байгуулж исэн байдаг. Тэгэхээр энэ бол одоо диалектикийн хуулиар яаж юм гэхээр бол үгүйсгэгдээ дандаа дэвшиж явсан байдаг. Ингээд оргил насндаа хүрсэн. За одоо байгалийн хуулиар цөмөрө харъя да. Мөнхийн юм үгүй. Цэцгэлсэн бол хагдардаг гэж сая хэлсэн. За тэгвэл байгалийн хуулиар их Монгол улс маань бол өөрөө зүү жамт ёсороо уруудсан. Түүнээс ш ямар нэгэн бидэн зааж ирсэн феодлын бутрал байд. Угаасаа тийм хүн хөшрөөд ирэхээр хүний оюун ухаанд организм захирагтаа болдог. Яг түүнтэй ижилхэн мөнхийн юм үгүй учраас Монгол уруудсан гэд. За тэгвэл дэлхийн түүхийн хүрдийг эргүүлж явсан монголчууд мэдээж оюун ухаантай ээж таарна. Тэгэхээр энэ манжин иргэшээлээс бол гарах энэ оюун ухааныг бол одоо монголчууд өөрсдөө одоо олсон байдгийг гэж хэлж болно. За энийг одоо би юун дээр тайлбарлах юм бэ гэхээр бол ерөөсөө л Монгол бутраад ирэх тэр үед хаанг болсон байдаг. Хин чинийг хаан гэж хүлээн зөвшөөрөхөө болсон. Алтан ургийнхан гэсэн ч гэсэн тэр өвөр Монголд ч гэсэн тэр Бурят Монголд ч гэсэн хаан ч гэсэн алтан ургийнхан байсан. Ингээд нэгээ хүлээн зөвшөөрөхөө болсон энэ үед бол ерөөсөө монголчуудын оюун санаа, оюун ухаан ажиллаад за халах Монголын одоо алтан ургийн язгууртнууд нь бол эргээд одоо бүх монголчуудаа хүлээн зөвшөөрсөн хаантай болох бодлогыг барьсан байдаг. За энэ утгаараа бол юу вэ гэхээр бол зан озрыг бол богдод тодруулсан байдаг. Энэ бол Монгол төрийн хар хайрцагны бодлого байсан гэж ойлгож болно. Өөрөөр хэлэх юм бол энэ богд бол бүх монголчуудаа нэгтгсэн хаан байхын тулд бол юуны төрөнд бол бурхны шашныг бол ашигласан байдаг. За бурхны шашныг яагаад ашигласан бэ гэхээр энэ бас л Монгол төрийн бодлого. Өөрөөр хэлэх юм бол Хятадаас, Оросоос өөр одоо шашин авч иж бол энэ цөөхөн сая хүрэхгүй монголчууд бол оршин тогтно гэдэг энэ одоо бас үзлийг авсан байдаг. За ингээд бол яасан бэ гэхээр бол хаантай болох бодлогыг одоо өөрөөр хэлэх юм бол 1600 оноос эхэлж баримтлсныг бол энд бид харж болно гэд. За ингээд бол нэгдүгürt ийм юу. За тэгэхээр энэ богд хааныг төрүүлсэн бодлоготойгоо нийлээд бол хэдэн үед Монгол улс тусгаар тогтнолоо аавна тэр үе хүртэл бол энэ богдын хувилгаан дүр тодорч байх хэвээр. Өөрөөр хэлбэл одоо энд шашин төрийг хосолсон аргаар бүх тархаа бутраа монголчуудаа нэгтгэх бодлогыг бол барьсан байдаг. За энэ үнэхээр энэ Монгол төрийн хар хайрцагны бодлого байсан юм а гэд. За тэгвэл Монголын түүхэнд зан озрын гүйцэтгсэн үүрэг юу гэдэг юм бэ? Социализмын жилүүдэд бол зан озрыг бол урвагч бүх муу мухаар нь дуудаж ойлгуулж ирсэн. Ер нь бол социализмын жилүүдэд Монгол улсын төлөө Монгол үндсээ аврыг гэсэн энэ оюун ухаан цэхэрэлт бүх хүмүүсийг муу мухагаар дуудаж буруугаар ойлгуулж ирсэн байдаг юм а. За тэгвэл зан озрын гүйцэтгсэн үүрэг юу гэхээр тухайн үед одоо өөрөөр хэлэх юм бол Монголын одоо сэхэрэлт одоо язгууртнууд манжид дагаар орох уу, Оросд дагаар орох уу гэсэн асуудал дээр бол зан озрын хэлсэн үг байдаг. Алстаа одоо манж нь одоо бидэнд ээлтэй байна гэж.